Сайн байцгаана уу? Үлгэр сонсох тэр цагийн мэндийг хүргэе. Өнөөдрөөс эхлээд хүүдээ зориулаад орой болгон нэг үлгэр уншижээ гэж бодоод өөрийнхөө урангой TV бас хүүдээ унших үлгэрүүд гээд YouTube хуудсандаа оруулж байна. Тэгээд хүүгээсээ хол байгаа болохоор ээжийнхээ дуу хоолойг сонсож байгаасай гэж бодоод оройдоо нэг шүлэг заавал уншиж оруулж байх гэж байна. Тэгээд та нар маань бас хүүхдүүддээ сонсгоорой. Долоон бор өндөгтэй доголон шаазгайн үлгэр. Монгол ардын үлгэр. Эртээ урдын цагт нэгэн долоон бор өндөгтэй доголон шаазгай амьдардаг байжээ. Гэтэл нэг өдөр үнэг хүрч ирээд "Долоон өндөгнөөсөө нэгийг нь өгөөч, би идье" гэжээ. Тэгэхэд нь шаазгай "Би өндөгнөөсөө өгөхгүй" гэж гэнэ. "Чамайг өндөгнөөсөө өгөхгүй бол алсын газраас тоос татуулж ирээд алтан улиасыг чинь хуг мөргөнө" гэж үнэг хэлж гэнэ. Шаазгай айсандаа хөөрхий нэг өндгөө өгч гэнэ. Ингэтэл нөгөө үнэг өдөр бүр шуналтан хүрч ирээд нөгөө аймаар үгээ хэлж шаазгайг сүрдүүлсээр байгаад зургаан өндгийг нь аваад идчихэж. Тэгээд өнөөх шаазгай уйлаад байж байв гэнэ. Гэтэл нэг өхөөрдөм охид нь гарч ирээд "Шаазгай гуай, та юунд ингэж уйлж суугаа вэ?" гэж асууж гэнэ. Шаазгай "Би уул нь долоон бор өндөгтэй байсан юмсан. Гэтэл нэг үнэг хүрч ирээд чи өндөгнөөсөө өгөхгүй бол би алсын газраас тоос татуулж ирээд алтан улиасыг чинь хуг мөргөнө гэж хэлээд зургааг нь аваад явчихсан. Одоо ганцхан өндөг л үлдлээ" гэж зовлонгоо тоочж гэнэ. Охид нь харин толгой дотроо ухаантай бодол сэтгээд шаазгайд үг зааж өгөв. "За, та одоо үнэгийг ирэхээр нь өндөгнөөсөө би чамд өгөхгүй гэж хэлээрэй. Ингэж хэлэхэд үнэг урдын хэлдэг ёсоороо алсын газраас тоос татуулж ирээд алтан улиасыг чинь хуг мөргөнө дөө гэж хэлэх байх. Ингэхээр нь та хариул: Алтан улиасыг минь мөргөдөг эвэр чинь хаана байна? Алсын газраас тоос татуулдаг туурай чинь хаана байна гэж асуугаарай. Ингэж хэлэхэд чамд энэ үгийг хэн зааж өгсөн юм бэ гэж асуух байх. Тэгэхэд нь би өөрөө бодож олсон юм аа гэж хэлээрэй" гэж охид нь үгээ зааж өгөөд явчихаж гэнэ. Гэтэл өнөөх үнэг ирээд шаазгайд "Надад үлдсэн ганц өндгөө өг" гэсэнд шаазгай өгөхгүй гэлээ. Шаазгай "Би ганцхан өндгөө өгч чадахгүй" гэж дахин дахин хэллээ. Үнэг "Алсын газраас тоос татуулж ирээд алтан улиасыг чинь хуг мөргөнө дөө." Гэтэл шаазгай "Алтан улиас мөргөдөг эвэр чинь хаана байна? Алсын газраас тоос татуулдаг туурай чинь хаана байна?" гэж хэлж гэнэ. Үнэг "Чи энэ үгийг хэнээс сонсож авав?" гэж асуулаа. Шаазгай хариу хэлсэнгүй. "Чи энэ үгийг хэнээс сонссноо хурдан хэл" гэж дахин сүрдүүлэн асуухад би өөрөө бодон бодон бодолд оров. Унтан унтан ухаан орвоо. Санан санан санаа төрөв гэж хариулжээ. Үнэг хэлэв. "Хэн зааж өгснийг хэлэхгүй бол би чамайг үнэгний 13 мэхээ хэрэглээд барьж идэнэ дээ" гэж сүрдүүлсэнд шаазгай аргагүй болж айхдаа тэр нүхэнд байдаг хулгана зааж өгсөн гэжээ. Үнэг өнөөх охидны нүхний амсар дээр очиод охидыг дууджээ. Охид нь хариу хэлжээ. "Хөөш, охидноо чи гараад ир" гэхэд одоо би хогоо цэвэрлэж байна, завгүй гэж гэнэ. Гэтэл үнэг хүлээж байгаад бас дахин дууджээ. "Хөөш, охидноо чи гараад ирээч. Би толио арчиж байна" гэж гэнэ. Үнэг хүлээж байгаад бас дахиад л дуудлаа. Тэгэхэд нь охид нь толгойгоо цухуйлгаж гэнэ. Үнэг "Толгой нь ийм хөөрхөн байгаа юм чинь цээж нь ямар хөөрхөн байгаа бол?" гэхэд охид нь цээжээ гаргажээ. Гэтэл үнэг цээж нь ийм хөөрхөн байгаа юм чинь хөл нь ямар хөөрхөн юм бол гэсэнд охид нь хөлөө гаргаж гэнэ. Үнэг хөл нь ийм хөөрхөн байгаа юм чинь сүүл нь бүр ямар хөөрхөн байгаа бол оо гэсэнд охид нь сүүлээ гаргажээ. Үнэг ийм хөөрхөн биетэй юм чинь. Хадан дээгүүр бүг бүг гүйх нь яасан хөөрхөн бол оо гэсэн Догт нь бүг бүг гүйх гэтэл үнэг өмхөөд авчээ. Огт нь ингэж хэлж гинэ. Чи өмөр өмөр гэж идвэл өмхий байдаг юм даа. Ангар ангар гэж идвэл аягүй гоё амттай байдаг юм штэ гэж хэлсэнд үнэг огтны хэлсэн ёсоор ангар ангар гэж идэх гэтэл хулга нь амнаас нь үсрээд зугтаж гинэ.